Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчиллийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Бид Бурхны бидэнд өдөр тутмын хэрэгцээтэй зүйлс түүний өөхийг хүсэж байгаа бүгдийг яаж авахаа мэддэг болж чухал. Баяр хөөртэй амьдралаар амьдрах боломжтой юм. Надад нэг хийдэг зүйл байдаг. Гэхдээ би өнөөдөр хийхгүй, харин та өөрийн төсөөлөл ашиглаарай. Хэрвээ би энд танихгүй 10 хүүхэд гаргаж ирэн зогсоож байгаад хүүхдүүдэд мөнгө тараавал авахгүй гэж хэлэх хүүхэд лав гарахгүй байх. Тэд огт сэжгэлэхгүй. Тэд өөрсдийгөө энэ мөнгийг авах ёсгүй гэж ч бодохгүй. Тийм үү? Тэднийг авч байхад нь сайн хараарай. Тэд их баяр хөөртэйгээр авах болно. Амен. Бид илүү баяр хөөртэй, аз жаргалтай байх боломжтой гэж би итгэдэг бөгөөд түүний бидэнд өөхийг хүсэж байгаа өдөр тутмын болон бүхий л хэрэгцээтэй зүйлсээ хүлээж авахд суралцахад л болно шүү дээ. Бурхан минь, та нар Бурханаас сайн гэсэн бүгдийг аваач ээ хөөе. Түүнээс та өнөөдөр надад сайнаар хандаач гэж хэлээрэй. Тэгээд би хүртэх ёсгүй гэдгээ мэдэж байгаа гээрэй. Би хүртэх ёсгүй. Би хизээж хүртэх ёсгүй байсан. Гэхдээ та хамгийн сайн нь. Яхошафат тулаанд байхад нь олон янзын дайснууд түүний эсрэг ба тэр юу хийхээ ч мэдэхгүйсэн. Тэгээд Бурханд хандаж бид юу хийхээ мэдэхгүй байна. Хийх зүйлээ мэдэж байсан ч хийх хүчгүй байна. Тиймээс бид тань руу харж байна Бурхан минь гэсэн. Та юу хийхээ мэддэг байх албагүй. Гэхдээ юу хийхийг мэддэг нэгнийг мэддэг байхт болно шүү дээ. Тэгээд тэд босоод Бурханыг хүлээсэн. Хүлээх гэдэг нь ямар утгатай үг вэ? Ямар ч байсан сайн зүйл тохиолдно гэж найдаж хүлээх юм. Тийм ээ. Тэднийг хүлээж байх зур Бурхан тэдэнд тулаан бол та нарынх биш харин минийхаа гэж хэлсэн. Тэгээд дараа нь тэдэнд юу хийх хэрэгтэйг нь хэлж өгсөн. Гараад байрлалаа. Баттай зогс. Тэгээд авралын эзэн таныг өнөөдөр аврал руу хөтлөхийг хар гэсэн. Яхошафатын хийх зүйл бол нүрээ газарт наагаад хүндлэх байсан. Түүнийг инхүү хэвтэж байх зур дуучдыг тэр илгээсэн бөгөөд тэд эзнийг сайн бүгдийн төлөө магтан талархъя. Тэр мөнхөд нэгүслийг хүртэнэ. Эзнийг сайн бүгдийн төлөө магтан талархъя. Тэр мөнхөд нэгүслийг хүртэнэ гэж хэлжээ. Бурхан бол сайн юм. Тэд Бурханыг ямар нэг зүйл хийх болно гэж хүлээж найдаж байсан. Тэднийг дайснуудаас нь чөлөөлнө гэдэгт итгэсэн. Гэхдээ тэд энэ бүгдийг хүртэх хэрэгтэй үгүйдээ эргэлзсэн боловч чөлөөлөгдмөр байсан. Тэгээд юу болсон гэж бодож байна вэ? Дайснууд нь бодолд самуурсан. Библиэлд хэлснээр бол тэд бие биенээ алж эхэлсэн. Та нар бас муу сүнсийг самууруулмаар байна уу? Ямар ч шалтгаангүй байсан ч баяртайгаар урагшил. Амьдралд тань ямар ч асуудал байсан зүгээр л амьдралтаа баярлаад урагшлаад бай. Бурхан ажиллаа хийсээр байгаа. Тийм ээ, Бурхан ажиллаа хийсээр байгаа. Таныг энд завгүй байж байхад Бурхан таны асуудлуудыг шийдэх гэж завгүй ажиллаж байгаа. Та Бурханд итгээд ажиллаа хийсээр байх хэрэгтэй. Танд өгч байгаа зүйлийг зүгээр л хүлээж ав. Хүлээж авахд бэлэн бай. Бурхан минь таны өгч байгаа дэмжлэгийг би өнөөдөр хүлээн авч байна.
Энэ бүх өгч байгаа дэмжлэгийг хүлээж авах ч хөвгөлтэй байна да. Энэ дэмжлэг бол бид ресторанд ороод сайн суудлыг авах юм. Дэмжлэг гэдэг нь касны хүн танд урамшуулын купон өгч байгаатай адилхан бөгөөд та үүгээр нь $20 худалдаа авалт хийж болох юм. Тэд үүнийг хийх ёсгүй байсан ч Бурхан тань руу нүдээ ирмээд би чамайг дэмжиж байна гэж хэлэхэд болно. Тийм шүү. Иймэрхүү зүйл амьдралд тань их тохиолдох болно. Энэ чинь л Бурхантай харилцах харилцааг тань үнэхээр хөгжилтэй байлгах болно. Гэхдээ энэ нь шашинлаг хууль дүрэн болон журмуудыг дагснаар ямар нэг дуу аваа гаргажээ. Оо аа гэд залбирснаар болдог зүйл биш юм шүү дээ. Хөө. Хүмүүс заримдаа залбирахтаа шал өөр хүн болж хувирахт нь би дуртай байдаг. Ариун Бурхан минь. Жүжигшгэл. Би хэнийг нэг шалах гэсэн юм биш шүү. Зүгээр л байгаагаараа гэж хэлэх гэсэн юм. Эфес 2:8-9 дээр гайхалтай зүйл хэлсэн байна. Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь. Энэ нь Бурхан дэмжиж өгсөн үнгүй зүйлийг хэлж байна. Христийн амралаар дамжуулан шийтгэлээс чөлөөлөгдсөн. Зүгээр өгсөн зүйлийг авах ёсгүй гэж юу гэж байгаа вэ? Хүртэх ёсгүй зүйл юм. Тэгэхээр итгэлээр болон нэгүслээр аврагдсан. Нэгүсэл нь итгэлийг өгсөн гэсэн үг юм. Тийм шүү. Алло. Та итгэлээрээ Бурханаас юм худалдаж авдаггүй. Бурханы бидний төлөө хийж байгаа бүхэн Есүсийн цусаар худалдаж авагдсан. Тэгээд Бурханд итгэх итгэлээр дамжуулан зүгээр ирдэг. Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь та нараас бус, харин Бурханы бэлэг бөгөөд өөрөө хийж, өөрөө чармааснараа ирдэг зүйл биш. Үйлсээр буюу хуулийг биелүүлж гүйцэлдүүлснээр биш тул хинч үлс сайрхах. Хин нэгэн хүн хийсний үр дүн биш. Тиймээс хинч алдрыг хүртэж бардамнах эрх байхгүй гэж хэлж болно. Аврал бол үнгүй бэлэг бөгөөд Бурхан ямар ч чадваргүй хүмүүс туслахын тулд өгсөн. Тэр өрөвдөлтөй хэцүү нөхцөлд байгаа хүмүүсээ орхиогүй. Тэднийг аврахын тулд цорын ганц хүүгээ зовоон өхүүлсэн. Тийхүү түүний цусаар дамжуулан бид эрх чөлөө аврал авсан юм. Таны нэр Бурхан хурагны амийн номонд бичигдсэн байгаа бөгөөд та мөнхийн улс руу очих замдаа явж байгаа. Та явах зам зураа амьдралдаа баяр хөөртэй байх нь чухал юм. Тийм шүү, өнөөдөр энэ танд хэрэгтэй, тийм үү? Бурханы амар амгаланд орох цаг нь болсон. Еврей 4 дээр Паул Израильчууд Бурханы амар амгаланд орж чадаагүй. Яагад гэвэл тэд итгээгүй. Тэд хэсэг зур итгэж дараа нь бууж өгч байсан. Бурханы тэдний төлөө хийсэн гайхамшигтай зүйлүүдийг мартсан ба өөрсдийн дайснуудаа үйлчилж байсан. Тэгээд тэд гимшигт нь Бурхан тэднийг уучлж, тэгэд бүгдийг эхнээс нь хийдэг байсан. Тэд урд нь хийж байсан мунхаг зүйлээ давтан хийж, мөн түүнээсээ болоод нэг удаа тайраад л явсаар байсан. Өөрчлөгдөх цаг нь болсон. Та амрах хэрэгтэй. Бурхан минь, би өчигдөр замбраагүй муухай хандлага гаргаж хэлэхгүй олон үгс хэлсэнд намайг уучлаарай. Бурхан минь намайг уучлаач. Би хүлээж авч байна.
Муу сүнсээ өөр яах гэж байна? Би өнөөдөр өчигдрийн тухай онцгүй зүйл бодож дими цаг үрмээргүй байна. Алло? Өчигдрийн төлөө өөрийгөө онцгүй болгож өнөөдрөө битгий үрээрэй. Өчигдрийн өчигдөртөө дууссан. Таны хийх зүйл бол өчигдрийн алдаанаас суралцаад хийсэндээ харамсж байгаа бол цааш нь үргэлжлүүлээд явахт л болно. Тэгээд энэ өдрөө баяр хөөртэй байлгаж муу сүнсийг гайхшруулаарай. Бид нар цагийг хөгжилтэй өнгөрүүлж байна шүү. За одоо том зүйл хэлж өгнө. Та өөртөө байхгүй зүйлээ хүнд өгнө гэж байхгүй. Энэ чи юу гэсэн үг вэ? Хэрв та Бурхны нэгүслийг аваагүй бол хэрэгцээтэй байгаа бусад хүмүүст энэ нэгүслийг өгч чадахгүй. Та өөртөө хатуу хандвал бусад хүмүүст бас хатуу хандна. Тийм гэдэгт итгэж байна уу? Энэ бол Бурханаас ирсэн үг. Та өөртөө хатуу хандвал бусад хүмүүст хатуу хандна. Есүс ямар ч төлбөргүй авсан зүйлээ үнэгүй өгөө гэж хэлсэн. Сайн авч чаддаг хүн сайн өгч чаддаг. Амен. Харин ч авах зохисгүй тэр хүмүүст өгөөрэй. Яагад гэвэл өгөөрэй та Бурхны хайрыг харуулж чадна. Тиймээс л дайснаа хайрл гэдэг. Тэгснэр тэдний гайхшруулж муу сүнсэгч бас гайхшруулна. Есүс чамайг хайрлж чамд сайн байгаа хүнийг хайрлахад амархан. Харин өөрийн дайснаа хайрлах, таныг хүчирхийлэгчийг хайрлах болон таныг ашиглаад байгаа хүмүүсийг хайрлах нь тэдний толгой дээр нүүрс тавьж гал асааж байгаатай адилхан юм а гэж хэлсэн. Та энийг сонсоод муу зүйл хийх юм шиг ойлгож болохгүй. Толгой дээр нүүрс шатана гэдэг нь Бурхны хайрыг хэлж байгаа юм шүү дээ. Есүс цааш нь хэлэхдээ чи ариун сүнсээр галаар баптизм хүртнэ гэж хэлсэн. Энэ гал бол Бурхны хайр юм. Хайр бол бүгдийг ялдаг. Хайр ямар ч тулаанд ялдаг. Бурхан өөрийн нэгүслээр ямар ч төлөөсгүйгээр өгч байгаа бүх зүйлийг авдаг байх хэрэгтэй. Үгүй бол бид өөрсдийн хэцүү амьдралдаа завж зүдэрч амьдрах болно. Та өөрийгөө өөрчлөх гэж олон жил завж байна уу? Би чуулганд очих болгондоо аль хэдийнэ гим нүглийн жагсаалд гаргаад дээрэл нэмдэг байсан. Яагад гэвэл би сургаал сонсох бүртээ пастор ямар ч зүйл заасан юу ч байсан хамаагүй асуудалтайгаа байдаг байсан. Би зааж байгаа хүнтэй санаа нийлээд гэртээ харж өөрчлөгдөх болно гэдэг байсан. Гэхдээ надад орхисон нэг зүйл байсан бөгөөд тэр нь би Бурхныг энэ бүгдээсээ орхигдуулдаг байсан. Би энийг хийх болно. Тийм шүү ойлгож байна уу? Бид өөрсдийгөө яаж өөрчлөхөө мэдэхгүй. Яагад гэвэл бид нэг хэтэрхий их зүйлээс нөгөө хэтэрхий их зүйл рүү явж байдаг. Пастор хэтэрхий их ярих талаар заахт нь миний ам түргэн учраас шууд л хүлээн зөвшөөрдөг. Ярихаас өмнө боддог байх хэрэгтэй гэж сурдаг л да. Тэгээд би тийм байх нь байна. За би өнөөдрөөс чимээгүй байна гэдэг. Гэртээ хараад юу ч ярьдаггүй. Та нар ийм байдлыг ойлгож байгаа бах тийм үү? Тэгээд удаагүй байж байтал дээр надад чи яаж гисэн бэ гэдэг. Иймэрхүү зүйл болдог. Зөв зүйл хийж чадахгүй. Хэтэрхий хэрвэл тэд дургүй. Огт ярихгүй бол бас тэд дургүй байдаг. Тийм шүү. Иймэрхүү байдалд орж үзсэн баха. Бурхан таныг өөрөө өөрчлөгдөж чадахгүй. Харин түүнийг хүлээж аваасаа гэж хүсдэг бөгөөд харин та Бурхан минь би сонссон бүгдээ хүлээн зөвшөөрч байна. Би бол буруутай. Намайг уучлаарай. Би өөрчлөгдмөр байна. Би өөрийгөө өөрчилж чадахгүй юм байна. Та намайг өөрчлөөрэй. Мэдээж бид зарим зүйлийг хийж чадна.
Гэхдээ жинхэнэ өөрчлөлт дотроос явагдах хэрэгтэй. Энэ дэлхийтэй нийцэх хэрэггүй. Харин таны оюун бодол тэр чигээрээ шинжлэгдэж, өөрчлөгдөх хэрэгтэй. Тийм шүү. Бид Христэд итгэгч гэхээр заавал хатуу байх албагүй. Харин Бурхны үгэнд итгэх хэрэгтэй. Үннийг мэдэж үйлдэж байгаа бол сайн. Тийм биш гэж үү? Гайхалтай түүх ярилцъя. 2 дугаар Самуэль 9 дугаар бүлгийн эхний ишлэлдэр дараа нь Давид Саулын гэрээс амьд үлдсэн хүн байхгүй юу? Би Йонатаны төлөө тэр хүнд инэрл хайр үзүүлэх юмсан гэв. Давид болон Йонатан хоёр нөхөрлөлийн гэрээ байгуулсан байсан бөгөөд энэ нь бид Есүстэй гэрээ байгуулсантай адилхан юм. За одоо сайн сонсоорой. Давид санаачлаг гарган хэн нэгэн үлдсэн хүн байна уу гэж асуусан. Саулын гэр бүлийн хүмүүсээс гэж асуусан бөгөөд Саул Йонатаны аав байсан тэр үед хүмүүсийн тухай ярихдаа удмыг ярьдаг байсан. Саулын гэрээс амьд үлдсэн хүн байхгүй юу? Би Йонатаны төлөө тэр хүнд инэрл хайр үзүүлэх юмсан гэв. Энэ үгийг юу гэж хэлж болох вэ гэхээр аава өнөөдөр Есүсийн инэрл хайрыг үзүүлэх хүн байна уу гэж байгаатай адилхан. Адилхан үйл явдал гэж хэлж болно. Тэрээр хүртэх ёсгүй гэж хэлээгүй. Харин инэрл хайр үзүүлэх юмсан гэж хэлсэн нь Йонатаны төлөө туслах инэрх хүн байна уу гэж байна. Та хэнийг нь тусламаар байгаа, туслах хүнээ туслахвал зохистой хүн гэж хайж байгаа бол тэгээд л энэ бүгдийн утга алдагдаж байгаа юм. Саулын гэрийн зарц Зеба гэж хүн байсан. Тэгээд түүнийг Давидын өмнө авчирхад хаан түүнд та Зеба юу гэхэд тэрээр таны тааллаар болгоё гэхэд нь хаан Саулын гэрээс өөр үлдсэн хүн байна уу? Би Бурхны инэрлийг үзүүлмээр байна гэсэн. Тэгтэн Зеба Йонатаны хүн байгаа. Гэхдээ хоёр хөл нь мдээгүй болсон гэсэн. Хэлж байгаа нь туслахаар хүн алгадаа гэж байна уу? За бүгдээрээ цаад санааг нь хараадах юм. Өөрөөр хэлбэл Зеба хэлж байгаа нь нэг хүүч үлдсэн. Гэхдээ та туслахыг хүсэхгүй байхаа тэр хүүгийн хоёр хөл мдээгүй. Энэ залуу асуудалтай байгаа гэж байгаатай адилхан үгс байна. Гэтэл Давид тэр даруй тэр хаан вэ нү гэсэн. Тэгсэн Зеба түүнд тэр Амиелийн ло Дибарын хүү Макеринд байгаа гэсэн. Энэ үеийн хүмүүс ингэж хэлдэг байсан. Ло Дибар. Үнэхээр доод Дибар гэж байгаа юм шиг л. Тийм ээ, Дибар. Тэгээд Давид хаан түүнийг Ло Дибараас авчирсан. Их хэцүү газар шиг харагдаад байгаа юм да, тийм үү? Амиелийн хүү Макерийн гэр тэгээд Мефибошет Саулын хүү Йонатаныг харсан бөгөөд Давид дээр ирж өвдөг сүгдэн хүндэтгэл үзүүлсэн. Давид Мефибошет гэхэд тэрээр таны тааллаар болгоё гэсэн. Надаас айх хэрэггүй гэж Давид хэлсэн. Тэгээд тэр би аав Йонатаны чинь төлөө чамд инэрл хайраа үзүүлнэ гэж хэлсэн. Бурхан өнөөдөр танд хэлхийг хүсэж байгаа үг бол би өнөөдөр чамд хүртэх ёстой учраас биш. Харин Есүсийн өмнөөс инэрл хайраа үзүүлнэ гэж хэлж байна. Тийм шүү, үнэхээр тийм. Би үүнийг Есүсийн өмнөөс хийж өгнө. Есүсийн нэрээр залбирна гэдэг нь юу гэсэн үг болохыг мэдэх үү? Тайлбар Библиэлд та Есүсийн нэрээр залбирснаар Есүсийн өмнөөс аавтай ярилцаж байгаамаа гэсэн байгаа. Гэхдээ би сайн байсан учраас миний залбиралд хариу өгөөч. Есүсийн өмнөөс хийж өгөөч гэж хэлэх биш шүү. Битгий аа гэж Давид түүнд хэлээд чиний аав Йонатаны нэрийн өмнөөс би чамд инэрл хайр үзүүлэх нь дамжиггүй. Би чамайг босгох болно гэж хэлсэн. Халелуя. Бурхан муу сүнс танаас бүгдийг хулгайлсан байсан ч дахин босгож сэргээж өгөх болно. Би чиний өвөг эцэг
Саулын газар нутгийг чамд өгөх болно. Би чамд идэх хоолыг чинь ширээн дээр чинь тавьж өгнө. Гэхдээ нэг асуудал байсан. Мефибошет өвдөгсөвдөн та үгсэн нохоо шиг болсон зарц намайг яаж олж харваа гэсэн. Энд байгаа асуудал бол Давид түүнийг яаж харж байгаа бол гэдгээс илүү харин өөрийгөө хэрхэн харж байгаа нь байсан. Тийм ээ. Та яагаад над шиг хүнд туслах гээд байгаа юм бэ? Тэгээд хаан Саулын нэр байсан Зибаг дуудаж, би танай эзний ач хүүд Саул болон түүний гэр бүлд хамаатай бүгдийг өгнө. Чи болон чиний хүүхдүүд, чиний зарц нар түүний газрын төлөө үйлчлээрэй. Тэгээд эзний чинь ач хүү хангалуун байх болно гэсэн. Танай эзний хүү Мефибошет миний ширээнээс хоол идэх болно гэж хэлсэн. Зиба 15 хүү 20 зарцтай байсан. Тэгсэн Зиба хаанд хандаж, таны зарц миний эзэн хаан таны хэлсэн бүгдийг биелүүлэх болно гэсэн. Тэгээд Мефибошет хааны хүүгүүчийг түүний ширээнээс хоол зооглож байсан. Мефибошет нэг хүүтэй, нэр нь Мика гэдэг байсан. Зибагийн гэр бүл болон зарц нар Мефибошетэд үйлчилсэн. Тэгээд цааш юу болсон гэхээр Мефибошет Иерусалимд амьдарч хөлн дахир дутуу боловч хааны ширээнээс хоолж байсан. За ийм түүх байна. Гол санааг ойлгов. Та ширээн дор унсан талхны өрмөг түүх хэрэггүй. Танд ямар нэгэн асуудал амьдрал тань замбраагүй байсан ч хамаагүй битгий тоо. Босоод яг л хаан шиг сандал дээр суу. Та бол Бурхны хүүхэд юм. Таны хийх зүйл бол Бурхантай үнэн чудраг байгтал болно. Би гэмтэй гэдгээ мэднэ. Бурхан минь би алдаа гаргадаг. Би илүү сайнаар баймаар байна. Илүү сайжирмаар байна. Надад туслаач. Та бол миний цорын ганц тусламж. Тиймээс би тантай ойр баймаар байна. Танай салангад би юу ч хийж чадахгүй. Харин тантай хамт бол би бүгдийг хийж чадна. Би таны өршөөлийг хүлээн авч байна. Би таны сайн бүгдийг хүлээн авч байна. Таны миний төлөө хийж байгаа бүгдийг би хүлээн авч байна. Би хүртэх ёсгүй боловч энэ авч байгаа бүх зүйлс хамгийн сайн нь байна. Би танд л гэж хэлэхэд та аз жаргалгүй байгаа бол би одоо үүнээс цааш юу хийхээ мэдэхгүй л байна шүү. За одоо би энэ бичээсээс зааснаа дуусгаж байна. Би та нарыг бүгдийг босоорой гэж хүсэж байна. Ром 8:32. Тэр өөрийнхөө харамлалгүй. Харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй байх вүлээ? Та одоо аз жаргалтай байх шалтгаанаа оллоо. Та мөнхийн улсад очих замдаа байна. Та энэ аялалдаа баяр хөөртэй байгаарай. Амен. Гараа өргөцгөөе. Аав минь ээ, Есүсийн нэрээр эдгээр хүмүүсийг ивээгэж, таны нэрээр энэ бүгдийг хийж байна. Таны ивээсэн зүйлийг хинч хараач чадахгүй. Би тэднийг ивэж байна. Тэдний дээр байгаа бүх хараалыг би нурааж байна. Бүх уюудын хараалыг, бүх цусны төрлийн хараалыг би таны нэрээр нурааж байна. Би тэдний эсрэг байгаа бүх сул дорой байдлуудыг авч, харин Есүсийн агуу нэрээр тэднийг ивэж юрууж байна. Тэд хаач явсан, орсон гарсан газартаа ивэгдэж, хаа яваа газартаа бүх зүйлээр хангагдах болтугай. Есүсийн нэрээр. Амен. Үнсэлт хайртай шүү.
Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол